одоо бид нар яг нэг цонж хадаг Горногов аймгийн байгалийн эсэн гайхамшиг гэж байдаг. Тэгээ тэрний нэг болсон цонж хад руу явж байна тийм үү? Тэгэхээр энэ цонж хадны талаар та юу гэдэг вэ? А цонж хад тоо. Цонж хад бол ер нь одоо тэр байгалийн одоо яас өөрөө тогтсон тийм хөрмөн чулуу одоо төмөрийн хөдөр ихтэй юм хөрмөн чулуу да 6 талстай. Одоо Монгол орондоос өшөө газар байдаг уу бас. Одоо манайс онд бидний нутагтай байдаг тийм чулуу. Дорноговын дэлгэрэх сумын нутагт чинь тал дунд ийм газрууд их олон байна уу? Зөвхөн яг энэ сонж, зөвхөн яг энэ толгой дээр. За энэ зөвхөн энэ толгой дээр бусад газар байхгүй. Хаа ч Монгол байхгүй, Монгол байхгүй тий. Бага. Сайн яг. Яг энэ босоо хэлбэрээр явал. Тэмцээс энэ нутаг дэвсгэр дээр бол уншиж толгой дотор байхгүй. Яг энэ ганцхан толгой дээр ийм хар толгой дээр ингээ байж идэг. Энэ их ус сонь өөрөө үзэгдэлтэй. Байгаль юм бол. Энийг одоо нутгийнхэн ч гэдэг яаж хамгаалтанд авсан бэ? Энэ одоо усаас ч гэдэг юм аймагаас ч гэдэг юм хаанаас яаж ингэж хамгаалт авсан бэ? За бид бол сумын хурлын тогтоолууд, аймгийн хурлын тогтоолууд, улсын хурлын тогтоолууд бол гаргацсан. За ер нь бол энийх одоо энэ хажуу зэрэгэлтэй айлн тийм ээ харж хандаж хамгаалах асуудал байна. Тийм учраас энэ бас энэ үнд зүйл бол биш ээ энэ бол тийм ээ. А төмөр хөндлөлт өөрө байгалийн онцлог зүйл юм байна. Тийм учраас энэ өөрө байгалийн тогтц зөөрө хонцлог байна гэдэг өөрө бас гайхамшиг байхгүй. За энэгээр өөрө өргөөр байж байгаа нь өөрө хүн үзэж харах тийм ээ. Байгаль өөрө юу урлан бүтээдэг сонирхох энэ өөрө менежментэр бол ажиллаж үзлээ нэлээд томоохон салбар гэж ойлгож байгаа шүү дээ. Ингээд одоо нараа дэв дэгш баран ингээд харуулдсан юм шиг ингээд ийм дэгш хаднууд л ингээд байж байгаа юм л да. Энэ бол газар скул нь газрын бүр ингээд гүндэ бол ийм сони юм байна тий. Тэгээд хичээсээ ингээд ариг тийм байна. Их сонь. Нөө нэг бялтаа ингээд шахацсан юм шиг л. Их сонь. Тийм үү? Яасан сонь. Джейк Вовский. Хэрэг гэрхи. Энэ жил нутаг ер нь өвлж хэр болов? За өвлжт нили хүнд тал даваа яа. Энэ үйл бол цас ихтэй. Тий. Нилээ гатах хол үйл боллоо. Цэцэд байнаас олон батар нүдний нилээ явлаа та та тэгээд. Орон нутгатаач бас нилээ нөөжсөн. За, одоо бид нар энэ аль багийн нутагт байгаа энэ нутгийнхын сонин оргилдог булаг гэдэг одоохондоо тэгэхээр нэг хөлдөв байна л да. Газар нэг гисээгүү. Энэ ямар учиртай вэ? За энэ 2015 оны 8 сарын 15-ны үед сум лангуудаага энд одоо булаг гарсан юм байна. Огц зүгүүрсэн газар. Тэгээ энэ булаг ирээд үзэхэд бол одоо дараа ангийн дуут булаг гэх юм уу тийм ээ. Одоо ориглоод гарч ирсэн. Энэ 2 км гарын гээд урсаад. За нодлон энэ өвөл бид нар бас ажиглалаа юм л да. Өвөл өөрөө дэлбэцээд маш их урссан. 2 км гадруу талраа тэлээд урссан байсан. Тэгээд ус гэдэг бол чандмын эрдэн хүний амьдны бүх хүмүүсийн одоо амьдралд одоо ус шиг чухал хэрэгтэй юм гэж үгүй. Тэгэхээр энэ газар нутгийн алт илэрсэнгүү ямар нэгэн өөр зис юу гэдгийг тийм юм илэрсэнгүү, тийм юм гарч ирсэнгүү энэ газар нутг дэлгэрэх сумын нутг дэвсгэр дээрээс сайхан ус бүргэлж гарсан байна. Тэгэхээр дэлгэрэх сумын ард иргэд маань ер нь монголчууд бидний амьдрал энэ бүргэлдэт гарч байгаа ус шигээ бас яхан дэшээгээ дэлгэрч явах болтугай гэсэн ёроолыг хөргий. Ингээд манай энэ удаагийн нэвтрүүлгийг энд хүрээд өндөрлөлөө. За танд баярлалаа. За.